За COVID-19 цар тахал дэлхийд тархаж дэлхийн нийт аюул тарьсан. Олон эрдэнэ түүний амь насыг авч одсон. Дэлхийн эдийн засагт маш том цохол өгсөн. Олон улсын харилцаанд бүр шинэ хандлага чиглэл бий болгосон. Улс орны хамгийн улс орны энд нэрвэгдсэн. Харин Монгол улс бол энд их зөөл Монгол улс, их зөөл мууж бас хоёр өнгөрөж байгаа. Ингийн бол Монгол Улсын Засгийн газар улсын онцгой хөрс хийсэн гэж боддог. Маш шуурхай арга хэмжээ авсан цаг тухайд. Маш шуурхай арга хэмжээ авч халуун гал болонтоос нь одоо тэр тахлын болонтоос эргэдэ татаж авчирсан. Монголын үндэсний агарын тээвэрлэгч Мяд компани Ухаан хотоос өөрийнхөө эргэдэ татаж авчирсан. Дэлхийн бус талан зүгдээс өөрийнхөө эргэдэ татаж авчирсан. Монгол Улсын онцгой байдлын үндэсний газар, эрүүл мэндийн салбарын, зам тээврийн салбарын, мэргэжлийн хяналтын, хил хаалгын, манай гадаад харилцааныхан, гадаадд суугаа элчин сайдын яамд, консулын газрын, Монгол Улсын засгийн газар онцгой байдлын улсын онцгой комисс маш ихтэй сайн ажилласан үр дүнд бид энэ цаг тахлын дотоод даалдаагүй тогтоом барьж чадсан. Халдвар авсан иргэдийнхээ богино хугацаанд бид хэмжилж, эргүүлж чадсан. Үүний үр дүнд Монголын жишээ гэж дэлхийд гаргаж чадах ийм том ажлыг бол Монгол Улсын засгийн газар хийж чадсан юм аа. Иргэдийн энэ аюул хөвчнөөс авах чадсан юм аа. Нэгч Монгол хүний амь насыг энэ COVID-19 гэдэг нь хайхтар хавцах тахлаар алдаагүйгээр тогтоом барьж чадсан. Бидний зөвхөн монголчууд энэ бол их том зор завшаан боллоо гэж боддог тийм. Хоёрдугаар энэ цаг үед бол бас эдийн засгийг сурвалжлахгүй байх. Ард иргэдийн хамжиргыг бууруулахгүй байх. Ажлын байрыг хадгалж үлдэх тал дээр онцгой анхаарсан. Ялангуяа хил хаалтаар тусгай горим журмын дагуу экспорт импортын бүтээгдэхүүнийг чиглүүлэх төрөлх асуудлуудыг маш сайн зохион байгуулсан. Тэр тундаа экспортын гол нэрийн бараа бүтээгдэхүүн болсон нүүрс, төмөрийн хүдэр болон уурхайн бүтээгдэхүүнүүдийг экспортлох тал дээр тусгай горим журм гаргаж ажилласан. Импорт орж иж байгаа бараа бүтээгдэхүүнийг цагдаагийн хамгаалтанд оролцож ирж хөтлөвсөн. Энийн үрээр монголчууд бас энийг гайгүй сайн даваад гарчлаа гэж бодож байна. Хоёр дахь, гурав дахь давалгаа нь явж байна. Бид нар дархлаа суудсан. Одоо бид нар энэ дээр эдийн засгаа сэргээ босгох, цаашлаа тогтвортой байлгах энэ тал руу гарах хэрэгтэй. Аж ахуйн нэгж байгууллагуудаа бид нар бас тодорхой хэмжээгээр татвар хөнгөлөлт дэмжлэг үзүүлсэн. Энэ бол Монгол Улсын засгийн газар шуурхай арга хэмжээ авсны үр дүнд ийм амжилтууд гарсан гэж бодож байна. Одоо бол бид нар хөдөлмөр хөтлөлтийг дэмжиж цаашлаад эдийн засгаа өсөн нэмэгдүүлэх тал дээр гарах хэрэгтэй. Ийм учраас энэ орлын энэ зээл хилцээрийн асуудал орж ирж байна. Энэ хуулийн одоо төсөл бол хамгийн их дэмжигдэх төсөл. Орлын хөгжлийн корпорац ассоциац онцгой байдлын үеийн дэмжлэг болох хөдөлмөр хөтлөлтийн дэмжлэг төслийн санхүүжилтийн энэ хилцээрийг бол дэмжиж байна. Монгол ковидын үед авсан энэ арга хэмжээндээ сангийн амьдрал хүмүүс шуурхай ажиллаж бас энэ арга хэмжээнүүдийг санхүүжүүлэх энэ санхүүгийн их ус орж ирж байгаа та бүхэн баяр хүргэе. Ажлын амжилт хүсье. Дэмжиж байна. За ойлоо гүлээ. За ихэн гүшүүн сайн буй юм ямар сайхан. За ковидтэй тэмцэх энэ зээлийн төслийг бол дэмжиж байгаа. Зээл бүхэн өргөшөө, хөрөнгө хүмүүс өргөшөө.